За логос өнөөдрийн бичлэг маань эхэлж байна. Өнөөдрийн бичлэгээр тэгээд хэдүүлээ Street Fighter те Mobile Legends-ийг дарах байгаа. За тэгээд ойр бичлэг хийсэнгүү яг тэгээд олон юм яриад байдаг. Тэгээд шууд бичлэг рүү орцгооё. За энэ нөгөө нэг free token авъя. Тэгээд diamond эхэлсэн. Бол 685 байна. За зүгээр авнаа. Би одоо човг авах гэж байгаа. Тийм. Хэдэн 80 дүрж яадаг бол доо. Тэрнээс өмнө би дарсан байгаа нэг free token мөкнүүд дараа тэгээ нэг 900 болсон. За эхний даралт, эхний 10 даралт. 10 даралт. За 20. За энэ ч жоохон бага унаж үгүй юу? Ямар ч юм унлаа заяа. Өөр юм надад туслах болсон. 156. <coughs> Йоо. За. За 20 морь бол унасангүй. Тэгэхээр emote унлаа нөгөө нэг. 256. Сая л 100 унлаа нэмж. За нэг free token. Нийлээд хоёрыг за 360. За diamond өөр тэгэхээр free token авах юм чинь. Хүрлээ шууд. Шууд 360 авч тий. Тэгэхээр авах л скин гэж. Ямын гоё юм тий. Би одоо чомог л авах гал үзэн дээ одоо тэгээд. Бас дараагийн phase 2 гэж байгаа юм чи тэн дээр бас нэг дараад тэгээд аваад тэгээд нэг тоглож үзээд тэгээд бичлэг болгоно. За шууд дарч идүү дарч идэх аваар. Макото зөвүүн юм бэл. Гэтэ яг гоо тэгээд би тэгээд чомоогоо л авах гэж байгаа юм л даа тэгээд. За дайнд үрсэн авсан, 8 токен авсан. 90-ээр нийлүүлээд дарсан. Phase 1 дээр хэд болох нь тий дараагийн phase дээр бас хэд болох үндсэн адил. 20. За энэ дээр бол 2 20 болсон. Тэгээд emote унаж байгаа юм байна. Яа 400. За diamond болсон. Diamond хэмжих байсан мөнгө болсон байж. 1200 тий. Тэгвэл яг уу. За энэ weekly diamond авцсан. За 25-аар нэг үнэгүй дарчих юу. Тэр нь бол өдөр болгон үнэгүй 25-аар үнэгүй ч 25-аар дарсаар хагаад тэгээд юу ая. Дараагийн phase дээр ажиллаж даръя заяа. Тэгээ би ер нь бол 25-аар дарснаар нь хаагаад тэгээд шууд дараагийн phase дээр шууд үзье үзье ч юм бол за тийм л юм да тий. Өөр эдгээр унахгүй багт Recall микал давгүй л харагдаад байна. Давгүй ч чинь цэн ч юм та мэдэхгүй. За иймэрхүү юмуд бол унасан байна. За. За guys. Recharge хийсэн бас мөнгө diamond зэнгэлсэн 21 токен авцсан. Тэгээ өдөр болгон үнэгүй дарсаар гадаг нэг 572 төл байна та. Тэгээ 53 дарсан байна нийт. За дарсан. Биш юу вэ? Гарыг гарыг гацсан. За зүгээр шууд даръя. Айг ончуур болно. Ээ тэг 20 байсан биш ядаж. 2 3 20 байсан бол 680. Тэгэхээр нөгөө токен дарсан. Одоо дайндаа нэг үрээд тэгээд оо энэ дээр бүр 420 унчиж. Бол энэ шиг ингээд баян унаад байвал бол гоё л. Дайндаа үрээд нэг дарсан. Дарсан чи даръя. Дарсан. Ой, 20 байсан шүү дээ. 900 яа бол би одоо анх удаа дарж байгаа шүү. Анх удаа хамгийн анх удаа. За энийг авна. Өмнө ерөөсөө юм дээр бол дарж үзэж байгаагүй. Хамгийн анх удаа ингэж их мөнгө үрээд те дарж байгаа ивент нь болж байна. Тэ. Free token дээр даръя даръя. Анх удаа болохоор бас гоё юм шиг мөнгө юм шиг те. Тэртэй ч скин авах нь угаасаа ойлгомжтой. Тэгээ мөнгө мөнгөөр зодож байгаа болохоор авандаа тэгээд гүрийж байгаа авандаа. Авахгүй яах вэ? Шал хэрэггүй болсон байл шин. 978. Мөнгөгүй болсон байдаг. Мм хэцүү тийм. Бас сэвтэй юу сэвтэй. Болохгүй юу? Энд ийм болдгоо хта энэ 200 болохгүй наа. Хм. За ингэж тэнцээс хойш би нэг өдөр болгон 25-аар дараа те эсвэл нэг 10 20 мянган төгрөгөөр 200 380 дээр ингээд дарсаар гаад тэгээ ер нь бол гайгүй болсон.. 80-тай. Одоо дарж байгаа 1196 16 80-тай. Тэгээ бүр нэгхэн дарах дутуу байсан. Тэгэнгүүтээ миний данс бол хоолорсон. Тэгээд би За, тэгээд ийм болоод тэгээд нэг ашгүй гэж шүүч хийжтэй мөнгөтэй болоод тэгээд 50 diamond цэнэглээд одоо дарах гэж байгаа юм. За, одоо ийм байна. Тэгээд diamond цэнэглэсэн, одоо дараад skin авлаа. Яа, тогтолж шүү, тогтолж байна. Анх удаа ингэж дараад хүссэн skin авах гэж байна. За. Тэгсэн одоо их кал мал байвал ашгүй гэж мөнгө олж байгаа. Йой, тийм л үү. Яг сүүл их дараа гэсэн чи recall юм уу? Юу нь бол болно шүү дээ. За, авах ч гэсэн авах гал харж байгаа л та. Бакота бол гоё. Гэхдээ чамаг авах. Энийг нь бол нэмжүүлдэг. Даанч мөнгө болцоо. Йоо, nice. Яг авлаа. Нэг амар том биетэй юм би те. Яг үнэндээ чом чинь бол бүр хариу шүү дээ те. Цагтаа гоё гоё skin авчихсан. Йоо, nice. Renowned Collector тав. Нэг нөгөө нэг авчих шүү дээ гоё гоё. За, шууд тест хийж үзэх хэрэгтэй. Чом маань хаана байна? Йоо, би ром явахгүй, би XP явна. Crazy. За, item ч явах тийм. Одоо өөр skin байхгүй л skin байхгүй. Срээл. Нөгөө байд хүмүүс байдаг л skin өөр байхгүй шүү дээ. Анх удаа дараад тэгээ бүр амьдралд анх удаа хэдэн жил Mobile Legends тоглох тий. Тэгж яхад анх удаа юм ивентээр дарж skin авч хийж байгаа. Тэр 900 XP авах гэдэг юм. Би ром явчих дөө тэгвэл. А чом ром гайг биш. Гэтэ би танк бол авахгүй. Юу, прем рагч. Я тэгсэн ийм skill авсаа чичэл болол. Йоо, skill үүд бол гоё. Амар ийм skin авч маваал те. Амар skin тэй харагдал. Алах юм болов гэдгсэн чи тэгэл хожигдчвал бүр онигоо шүү дээ те. Ханабин тестлэгч. Ханабигаар тест хийдэг юм бай. За, болох юм те. Манай 900-аас тест гэнэ. Маань ч оёс тест гэж. Бүгдээр тест. За. Классик авч байгаа. Яг ч яг ч яг ч. Энийг алчихсан шүү. Манай жоо ирэхгүй юу? Оо, за би өөр алчихсан. Юу KO гэсэн. <coughs> Ёо ёо. Ханаа би жоохон давраад нүггүй. Клауд дээр халаа тий. Яа, зүүн зүүн зүүн. На Клауд яач юу? За, манай төрөл төржин цууюуд энд явж. Клауд яач вэ? Ирэхгүй шүү дээ. За, цэргэн цэвэрлээ цэвэрлээ. Юу яах юм яах юм. Нөө. Яасан одоо хөдөлж идэг. Нөө гацаад байгаа юм шүү дээ. Манай төрөл авцсан. Би яг цэргэн цэвэрлээ. Өөр ирэхгүй юм тий. Үлдээ дараа үзэж мэрэх юм. Гоё хажуудаа нэг гоё дуран мөр гарт ил юм биш үү. Нэг аль. Оо за. Энэ recall ыг бол би нөгөө нэг promo time гараад тэгээ тэрүүгээрээ нэг skin авчаад тэгээд үлдснээр нь дараа нэг битүү тэр ялтан болсон байхгүй юу. Тэгэхгүй юу гэж те ингээд энэ skin ийг авах гээд хамаг мөнгөө шавхан барин байж тэгээ бүр дансаа хоосон барин байж skin авч явах чинь. Тэгээ юу гэж үснийг дарах мөнгө болтгоо дээ гэсэн чинь үгчлээ. А зүгээр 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 нэг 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 гайгүй. Минситар яагаад байна Минситар? Энэ бол манаагүй юм биш нараг. Энийг алчи. Юу алтан цэвүүн юм байна сайн ихтэй. Арай одоо арай одоо арай л арай ихэд арай л одоо хөдөлжлөө дөө бас. Нэмэргүй л байгаа юм да. Одоо ингээл намайг суг. Ма Joy зэрэг авахгүй юм чи зэрэгээ цэвэрлжлээ цэвэрлжлээ. Joy үхсэн юм шиг. Энд юу болоод байна? Энэ тавара. Ямар галзуу. Ой, nice. Би л энэ kill хийдэг танк байгаа шүү дээ. Kill булаах зориулттай танк. Уул нь XP авах гэсэн. Нааж. Манай. Юсонг маань. Тэр нэр ингэж битгий дайрж lane авч байгаарай манайхан тий. Яг гоё хүн ингээл төрөл авсан бол тэргээр л байна. Тэгээ та нар тэгээд үлцгийг өөртөө авна шүү дээ. Яг ч өөр хурдан авахгүй шүү тий. Гэтэ яг тэгэл би л явж байгаа юм. Йой. Яг алах шүү дээ. За, энэ яг намайг тэр алдсан шүү дээ. Энэ тэр сууыг алчихгүй юу? Кагура гэхдээ амар тоглолт. Ой, алдсан. Гурван киллтэй гоё юм. Тэр хана хана ой үхлээ. Хой. Үхлээ. 2,000 years later. Ой, аль лорд аваад штэ, guys. Манай хайж байгаа. Saber ирмээр байна. Saber найди. Лорд аваад дууслаа. Суюг алъя. Оо, лорд суюг алдлаа. Сутараа. Энэ одоо стан чи үхлээ. Аа, юусаа тийм ямар техник хайр flicker. Угаасаа тэгээд хүн хажууд нь байсаар яаж стандах вэ? Далдган маань човоогоор тоглох. Чундал тоглолцдог. Гэтэ гоё гоё. Free flicker. Дуусах юм шүү дээ. Энэ миний ингээд алдчих юм шүү. Йоо, ультэн нэмэрч юм. Тэр KO өдрөө гарч ирж байгаа. За, дуусна дуус. За, гоё скин минь үү. Тогоо тоглолцлоо. Ийм скин авснаа тэгээд сугараад сэжигтээд байвал тэгэл бүр онигоо шүү дээ тий. Яг гэж энэ скин авсан тий, зүгээр скинер л гэж яригдана л та тий. Йоо, юу скин минь үү. Гоё скин. За, загаас тэгээ энэ хүртэл үзсэн бүгдэнд нь баярлалаа. Тэгээд бичлэг маань дууслаа. Тэгээд дараагийн бичлэгүүдээ жоохон урд орлох хичээнэ. Тэгээд лайк болон subscribe дараад гараарай. Bye.